нэг мик шалгаж байна. Би энэ микрофоныг заяо бүр амар олон жилийн өмнө миний сагаас авчихсан заяо Монголд. Тэгээд нөгөө нэг ийм нөгөө нэг юу гэдэг штэ, цэнийлэгч мэдлэгч юм уу ингэ хийчдэг. Энэ сан дотор ингэ бүгдийн чихээ миний сагаас авсан бас ийм гэрэл, тэгээд ингээд оролт моролт ингээд бүх юмудаа ингээд чихэд юусаа ашиглахгүй тэгээд чихэд хийсэн байсан ч юм. Энэ юм уу? Энэ үүд болли. Бүгээр хэлбэр галбэрг болчих. Гэхдээ одоо яг бичлэг хийх болохоор надад яг байгаа ганц микний нэ. Гэхдээ ажиллаад ах шиг байсан. Би ямар бичлэг? Энэ одоо яг юу вэ? За би тэгээд одоо яг ямар бичлэг хийх гэж байгаа гэхлээр. Би өсөж тэг шаадгүй штэ. Ой. Ямар бичлэг хийх гэж байгаа вэ гэхлээр. Нол. За unboxing. Unboxing юм да. Надад Монголоос очиарсан байгаа. Би гэрийнхэн да ингээд авах юмудаа цагаад тэгээ манай гэрийнхэн маань над руу шууд явуулсан байгаа. Тэгээд но гадаадд ирэхээ заяа Монголоосоо ингээд юм цахиж аваад тэгээ тэрийгээ ингээд задлах мэтэрмж бүр амар гоё заяа. Яа баста за юу хийсэн байгаали яасан байгаали гэл амар тогтолтог мэтэрмж дэхгүй юу. Тэгээ бүнт хамт задлий заяа. Юу байгааг нь харцгаая. Ингээд амар хэцүү маа би энэ мик ингээд бариад чадахгүй. Яах вэ? За тэгээд би ингээд мика эндээс холдуулж хаар миний яриа өнөхөр сонсохгүй учраас би байж байгаас үрд аргалга. Окей. За тэгээд ийм хайрцагтай нэлийн том хайрцагтай энэ нийт 8.8 кг жинтэй зэв. Бочиг би 245,000 төгрөг төлж. Нааш авчруулж байгаа юм байна. Ямар үнэтэй юм бэ? Тэгээд энэ бүр амар хурд ирсэн. За би яг коронавирусын үед яг Японд ирээд тэгээд корона гарсны дараа гэмүү ирээд тэгээд плаас ингээд юм цахиж авчруулах амар хэцүүсэн, маш олон хоног болж байсан, амар удаж ирээ бараг сар марын дараа ч юм уу ирээдсэн баггүй юу. Гэвч энэ бол зүгээр 7 хоногт л ирчлээ. Манай дүү 11 сарын 7-нд шууданд өгсөн. Өнөөдөр 11 сарын 13-ны өглөөний 10 цаг 11 цаг болох гэж байна. Тэгээд 11-ийн цаг үед надад дэрж байгаа байхгүй юу. Тэгээд задлж үзье. Би гэдэг өөрөө ийм юм авъя гэж загсан байхгүй юу? Миний яг загсан юмуд л байгаа. Гэхдээ амар тоглоод байгаа байхгүй юу? Байхгүй юу? Энд ингээд Монгол юмнууд авчиж чижиж ийм гэсэж аимхгүй. Амар хөглдөг болохоор гоё мэдрэмждэг байхгүй юу? Actually хүмүүст хамаг болох л та. Гэхдээ тоглолтдох хүмүүс нь мэднэ. Одоо задлцгаая. Би хайцгаа задлчлаа. Тэгээд хамгийн ихэнд энэ харагдчихэ. Энэ би уулна бавар сүдэ зэнд аим дуртайхгүй юу? Бавар сүдэ зэд тагсан боловч даач манай амигч байгаагүй. Манай ээж дүү хоёр маань нөгөө нэг амигийн шууданд миний мэд билдэж өгсөн байхгүй юу? Даач манад амигч байгаагүй. Тэгээд байсан цайнд л хоёр юм хөвсгөл цай. Тэгээд хатан сүдэ цай. Тэгээд бас энэ ихтэйгийн цай. Манайх нөгөө ихтэйгаар цайгаа дандаа яадаг хэвгүй юу? Нөгөө нэг идэ. Одоо ихтэйгийн цайны идэ хэрэгэлдэх хэвгүй юу? Окей. Тэгэд амар гоё ид юм аа. Энэ. Упс. За ингээд ийм хитэн цайнууд байна. За тэгээд дараа нэм аимснууд харагдчихээн. Энэ Монгол үлдэгдлийнхээ аимсыг цахиж авчруулсан. Би нэс бүр нилээдэг цагсан. Яагаад вэ гэхлээр одоо нөгөө шинэ жил болох гэж байгаа шүү дээ. Тэгээд бас хүүтэрч байгаа. Тэгээд би ажлынхаа хүмүүст энэ аймсыг бэлгэлэх гэж байгаа байхгүй юу? Аим гой дулаахан гой бэлэг болно гэж бодоод. Тэгээд энтэй хамт би бас юу загсан бэ гэхлээр гой бас Монгол брэндийн шоколадыг загсан байгаа. Ийм бүр аим хөөрхөн ба. Йоо. Ийм бүр аим хөөрхөн байгаа зү дээ. Йоо, бүр аим хөөрхөн. Тэнгүүт дахиад бас ийм гэжтэйсэн. Уин надад ингээ видео коллоор ингээ харуулхад амар том харагдаад байна. Нэг том биш юм байна.
яг ингээд юм. Гэтэ амар хөөрхөн багадтай бүр тэгснэ шоколадны дотроо ийм хил гэрний хэлбэртэй гэсэн заяо. Амар хөөрхөн. Тэгээд би энэ хоёрын аль нэгийн ажлынхан тавгад нэг нь өөр идэн. Тэгхгүй бол би өөрөө амтыг мэдхгүй тэгээд яг ямар амттай юм ажлынхан таавсулж байгаагаа мэдэх хэрэгтэй шүү дээ таахгүй. Тэгээ манай бас байгуулгын хүмүүс амар илдэг хүмүүс идэхгүй манай захирал мэгтэл. Айгуу хөрх хааштай. Тэгээд иймэрхүү зүйл өгөхөр айгуу бас гоо хүлээж авах байхаа. Би баярлахын угаас мэдчихэ. Гэтэ би энэний нүг нэгж бочно баг энэ амаргүй. Энийх нь хайсан доотлоо жоохон өвдөрч. Гэтэ нэг тийм их хэмшилтэй. Гэтэ жоохон өвдөрч. Тайм хөөрхөн бүр үнэхээр маш гоё савлгаа хийсэн байна. Голден гоб. Голден гоби нэрээ зүгээр энгийн шоколадууд идэг штэ. Тэрд нь бас амар гоё юмтай юм биш. Надад хамгийн таалагдсан зав чицэргэнтэй. Чицэргэнтэй шоколадын нэгэн чинь бүр ингээд кристалтад заяо. Тэгээ бас коконаттайсан. Тэр нь бас амар гоё юмтайсан. Надад амар таалагдсан. Аарул шít. Nice. Юу яаж аарул исэн? Аа ийм аарул ингээ өвч бол нөөг ийм юмнууд авахгүй хийж болдгоо гэдгийг манай ээж дүү хоёр. Шартос. Ин цаа юу манай ээжийн өөрийнх нь гаргаж авсан шартос аха. Үу ин ийм нүгнэг үйлдвэрээ сав баглаа бодлолтой юм хийн. Тэгэд ийм их юм авахгүй байх гэдсэн чи хийцэн биш тийм ямар хөөрх юм бэ? Яа гой. Ямар хөөрх юм бэ? Би энэ ээжийг яг ээж яг өөрийнх нь хийсэн шартос гэдэг цоо ихтэй байна ёо. Тэдний насаа харуул. Би яг юу ахгүй юу амар эсэглэн харуул амар итдэг заа юу эсэглэн харуулнад амар дуртай. Nice. Маск гэж мана одоо өгч оулсан. Эндээс ингээд биний дэвт орой харахаар 5 шихтэн 198 yen л үү? Бараг 200 yen тэ бидэхгүй юу? Тэгээд тийм юм би бүр ингээд боодлоор нь авчихаар надад бүр амар амар эдэг. Тэгээд ингээд хямтхан заа юу яг Монголд юмгөр бутхан бол ингээд амар хямтхан болдог болохоор ээж манаас цаанаас бүүнүүнээр авж байгаа шүү дээ. Тийм болохоор энэ бас нэг ингээд жин эзлээд идэггүй. Тэгээд би Монголоос цагж байгаа юмдаа давхар ингээд маск авчдээ. Окей. Бас хөөрхөн мөнгө юм дима гэж бодтий. Би дээр нэг бодчих учсан юм аа. Ямар ч айгүй хэмэлттэйсэн. Зя ахаад нэг цай байна. Би цай бар амар их цагчжээ. Гэтэ ингээд одоо ингээд үл болж байгаа болохоор тэр ч юм уу ингээд гадаа сэрүүхэн бож байгаа сайхан сүтээ цай л умаар санагдав. Хөгшөвчтэй нас явжтэй. Тэгээд 3 цагт олчлоо. Хөсгөл цай, Монгол сүтэй цай, энэ ч гэсэн тэ ихтэйгийн цай, энэ ч гэсэн гой цай зэ надад таалагддээ. Хөсгөл цагнд би анх удаага баруун уучдаг чинь би цай мэдгүй. Халтар арвайтай гэж ш. Тэгэхээр нас гой амттай ажих магадгүй юм байна. Хатан сүтэй цай бол бас гоё гоё гэдэг дуртай. Гэтэ хамгийн дуртай нь баавар сүтэй, би баавартай амар дуртай. За тэгээд дараагийнх нь мэдээж зөв аарц. Би энэ аасанд амар дуртай. Тэгээд яг энгийнээс нь хоёр хайцгийг аваад тэгээд бусад төрлөөс нь яг ингээд нэг нэг хайцгийг цахиад авчтээ. Би уул нөгөө нэг канистртэй литрийн нөгөө чицэргэн идэг штэ. Тэрийг цагсан чинь даач гайл дээр тэгийг явуулах боломжгүй гэсэн болохгүй. Тэгээд ээж дүү хоёр маань бас худалдаад авчихсан заа юу даач явуулж чадаагүй. Яг энэ би бүр Японд ирснээсээ хойш баян гож байгаа анх эрэхтэй л өөрөө нэг хэдэн хайцгийг авчирсан. Тэгээд дараа нь сэм цахтаач цахиж авчирчихсэн. Тэгээд яг гэхдээ уухаарлаа надад аим гоё юм аа яг хөө жоохон заримдаач нэг гурилж хамттай дамж сангадад идэх хинэ гэдэг гоё юм аа гоё. Зя тэгээд бас аасны өрөл ирсэн байна. Би нөгөө нэг юу ахгүй юу амар идэх аппетиттэй ингээл амар идэх дуртай юм баггүй тэгээд нөгөө нэг юм юм үзэнгээ ч юм уу кино үзэнгээ ямар нэг юм тийм снэк гэдэг тэгээд ийм бэ. Би одоо энэ зүв зүвийн бүр пен юм шүү.
Тесо. Тесо компани үнийг жүүлчлүүлчих. Би. Гэтэ Монголоо ч гэсэн бас нэг айгүй иймэрхүү юм айгүй хавч идэддэг байсан. Амар гоё. Надаа амт мут амар таалагдчихсан гоё. За тэгээд нэрэ Golden Gobi хаан бас энэ нас зун дээр айгүй том харагдаадсан чи. Жижигин бэ. Гэтэ амар хишэрхэт олон ширхэттэй юм байна. 400 грамм. Шри байхгүй мэн энэ зүгээр грамаар явчихсан бах та. Хуурай газарт 18 сар хадгалах юм байна. Тэгсээр нэ ширхэх нь байх нь. Шүү байхгүй байна. Тэгээд царам. Тофифи бэ. Энийг би зүгээр яг Facebook хүчээсэн гэдэг энэ зураг харагдаад чи гэдэг аим идмэй санагдаад тэгэл юм цагч байгаа юм чи надад нэг тофифи авчаарэ гэж хэлээл авцгаа. Энэ яг Amazon дээр бол заадаг юм билээ л дээ. Яг гоё гоё шитгэд гоё. Йоо. Ямар гоё би. Аарал бүр хоёр удаан зөө. Йоо. Ингээд энэ миний дуртай хэсэглээ аарал хоёр удаатай яв. Тэгээд энэ чихтэй арал нэг утаа гам байна. Йоо, I'm so happy. Яг хамгийн сүлийн нь амар гоё юм байна. Дайлангийн бэлдэц. Энэ дайлангийн бэлдэц бүр юм хөөгчнөө гэж ямар ч гоё юм бэ. Би 10 жил дахтаа анх нөгөөд 100 орохыг заалгуулаад тэгээ хамгийн анхны 100 ороод 100 ороос нь дайлангаа би өвөөдөө бэлгэлжсэн байхгүй юу. Тэгээд манай өвөө маань тэрийг хэдэн жил ашигласан бол 2-3 жил ашигласан баха. Цагаан сараар байнга ингээ авч авдаг гэсэн баггүй юу. Тэгээд манай өвөө манд бурхан болоод тэгээд тэрний дараа өвөөгийн маань хамгийн баг хүүгийн манай ах ооглах маань авсан бэлээ. Тэгээд дээр цагаан сараас ч аим хөөрхөн цагаан сараар ахтайгаа залгаал ахыг гарч манайх өвөөгийн ингээд дайланг яатсан барьц авчижсэн. Тэгээд би бүр аим баярлсан аим хөөрхөн Ам хөөрхөн санагцсан. Одоо манай ах одоо ч гэсэн тэрийг ашиглаж байгаа хаа. Oh my god! Wow! Тэгээд бүр амар гоё ингээд гоё сэтгэл төрөнгөтэй би дараа дахиад хоёр дахь тайлангаа эхлүүлээд хоёр дахь тайлангаа заяа болохоор би авда зориулж хийсэн. Авда зориулаад улаан өнгөн дээр гоё ингээд солонгийн 7 өнгө ингээд алгалуулсан гоё тийм дайлан бас хийгээд тэгээд тэрийгээ авда аавынхаа төсөлдрөөр нь бэлжсэн байгаа. Тэгээд ап манас тэрийг одоо ч ашиглаж байгааг миний одоо ингээд одоо зориг гэхүү одоо миний бодож авдаг юм гэхүү би яхаад нөхөртөө болон нөхрийнхээ авд нь бас дайлан хийж өгнө гэж боддог хэвгүй юу? Oh my god. Тэгээд ирээдүйн нөхөртөө зориулаад тэгээ одоо бас би одоо ингээд юу нүрийг анзаараа тахаар ажлын бус цагаар юу амар их ингээд YouTube амар хөхдөг болсон. Баян YouTube-ийс юм сонсдог. Тэгээд ингээд юм сонсож байхдаа би хөвчлэн гэр орноо цэвэрлээл ингээд өөр юм уу мигэл явдаг л та. Гэхдээ бас юм сонсогоо бас ингээд зүг ороогоод суучвал бас айгүй зүгээр бас айгүй бүтээлттэй өнгөрч гээд байгаа байхгүй. Тэгээд ирээдүйнхээ нөхөртөө зориулаад яхаа тийм гоо дайлан хийх гэж байгаа зүг орох гэж байгаа. Тэгээд энэ бүр давхар дан давхар гэж хэлдэм блэ. Тэний давхар нь тэгээд бүр амар амар заяо би задлж харуулъя. Энэ ингээд доор нь ингээд хэрэглэх энэ утаснуудыг нүн гүнгийн ингээд сонголтоор нь ингээд бэлдээд ингээд ороогод хийцэн байна. Тэгэд заяо. Ингээд энийг юу гэж нэрлэдлээ? Оо таавас. Яа Монгол алдчихна тий имиж мэдгүй ямар ч торог дайл юу дайлын бүплөө байдаг штэ. Тэгэд энэ л хоёр нөгөө хийтэн юм л ямар ч хийтэн. Тэгээ дан цулгаа бизнес ингээд хийтэн илүү гоё харагддаг гэдэг юм хийтэгийн сонгоод. Тэгээ дээрх хээнүүдийг нь өмнө нь би бол анх 10 жил тэтгэх байхда өөртөө стринкер ингээд хээгээ заа юу ингээд ийм гялгар нэг ийм уутыг заа юу ингээд хээгээ ингээд зураад тэгээ тэрийг ингээд зүгээр цоолоод тэнгүүдээ тэн дээрээс ингээд стринкер ингээд зурдаг гэсэн юм аахгүй юу. Энэ хээг ингээд энэ дээрээ гаргахын тулд
тэгээд одоо юм мөгжүүд бүр амар гоё болсон шууд ингээд материалын те бүр ингээд амар гоё бэлдээд арталт нь ингээд цаас наалт энэ наацсан тэгээд ингээд хийг нь ингээд тааж байна. Голынх нь хэн болохоор энэ тэгээд би бас нөгөө бас яг гоё нарийн тээ бүр ингээд та гой гой ингээд үзүү чимхтэл нарийн нэр ажиллагаа гаргасан тийм юг чадахгүй тэгээд айгу муухай хийчих байх лу гэж бодоод ер нь аль болох амархан хийх сонгож авсан. Гэтэ өмнө хоёроотой хийжсэн болохоор бас арайч гайгүй баг. Гэтэ хийгээ бас мутжийн 3-4 жил болж байгаа болохоор тэгээд энэ бас бүр хамгийн гоё юм миний сексим дундаа хамгийн гоё юмний үнэн нэрээ миний авсан юмнууд үнэн хит болсон байлаа. Би 300 мянган төгрөг амьсан дүүдээ хилчилжүүлээд 300 мянган төгрөгөнд эдгээр саний миний юмнуудыг авсан баггүй юу? Тэгээд шууд нь 245 мянга гээд за би юу нэг бараг 600 мянган төгрөг 600-700 мянган төгрөгөөр юм авсан юм уу? Шуудантайгаа нийлээд шууд нь гэдэг арай л үнэтэй юм а тийм ээ. Солонгост бол хувийн юм карганууд айгүй зөндөө байдаг юм билээ. Тэгээд Японд тэм хувийн карганууд хэрэг хэд юм бол то я миний мэдхийн нэг тэвэр цуч гэ байдаг. Гэтэ тэвэр цуч хвчлэн Японоос Монгол руу юм явуулаад идэг. Буцаа Монголоос нааш юм. Монголоос Япон руу одоо карго Японд байдаг юм болов бисний мэдгүй мэнийг бас би бас ер нь бол ирээд удаагүй хүмүүсийн хажууд удаж байгаа удсан хүмүүсийн хажууд удаагүй байхгүй юу. Тэгэхээр энэ юмнуудаа нэг тийм сайн мэддэг болоогүй байгаа. Тэгээд тийм хувийн карго арай хямд үнэтэй ч юм уу эсвэл болно гэд. Юу нэг тиймд ажиг уу карго. За удлаа гэт нэг 2-7 хоног молготой ичдэг тийм гайгүй карго байвал. За тэгээд миний өнөөдрийн Монголоос ирсэн гоё юмнуудын маань unboxing ингээд дуусчихвэн. Тэгээд яг одоо би ёо ус буцалгаа сүдэ цагаа уугаад аруулаа хийдээд бас энэ шоколаднуудаа хийдээд тэгээд жаргалаа өнөөдөр миний амралт өдөр байгаа. Сайхан жаргах нэ. За тийм миний хамгийн анхны unboxing-тэй хамт байсан баярлалаа. Аим сүртэн штэ. Unboxing чиг. Нэрэ би анх удаага ингээд бичлэгээ одоо яг YouTube руу бүр зориглож ингэж оруулах гэж хийж байгаа байхгүй юу. Тэгэхээр мэдээж алдаа дутагдaltaй зүйлүүд маш их гарах байх. Тэгээд таалагтаагүй хүмүүс нь зүгээр л алхасчаарай. Та заавал энийг үзэх албагүй шүү. За тэгээд өөрийнхөө бас бити нэрэгтүүлээрэ хэрвээ таалагдахгүй байвал зүгээр алхасаарэ. За тэгээд баярлаа. Үзэнд баярлаа.